Хүүхэд урьдчилсны бүртгэлийг хэрхэн хийлгэх вэ? Урьдчилалт гэж юу вэ? Хүүхэд урьдчилах нөхцөл, хүүхэд урьдчилахад тавигдах шаардлага, хориглох үндэслэл. Хүүхэд урьдчилалт гэдэг нь хүүхдийг өргөж авах хэлбэрээр хууль заасан үндэслэл журмын дагуу өршлөгч буюу өршлөн авахч, өршлүүлэгчийн хооронд төрсөн эцэг их хүүхдийн нэгэн адил эрх үүрийг үүсгэж байгаа юм хууль ёсны харилцааг бол хэлдэг. За хүүхэд өршлүүлэх нөхцөлийг бол хуулиар тогтоож өгсөн байдаг. Тухайлх юм бол өршлөн авахч хүүхд өршлөн авахыг хүсэгч болон хүүхдээ өршлүүлж байгаа эцэг эхийн зөвшөөрөл бол бичгээр бол зайлшгүй гаргасан байх шаардлагатай. За мөн гэрлэгчдийн хин нэг нь хүүхд өршлөн авах тохиолдолд энэ тухайга эхнэр нөхрөөсөө бол заавал зөвшөөрлийг бол авсан байна. За мөн бүтэн өнчин эсвэл эцэг их нь хоёулаа иргэний эрх зүйн бүрэн чадамжгүй юм тохиолдолд энэ эдгээр гэр бүлийн дундаас төрсэн хүүхдийг өршлөн авах тохиолдолд хуульд өөрөөр заагаагүй бол тухайн хүүхдийн харгалзан дэмжигч, асран хамгаалагч, за мөн тухайн хүүхдийн асран хүмүүжүүлэх байгууллага байгаа бол тухайн байгууллагын зөвшөөрлийг бол мөн авсан байх шаардлагатай. За өршлөж байгаа хүүхд маань 7 наснд хүрсэн бол тухайн хүүхдийн зөвшөөрлийг мөн авна. За эцэг их байх хэрэгээ асуусан хүний хүүхдийг өршлүүлэх тохиолдолд энэ тухай шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болсноос хойш 6 сарын дараа бол хүүхдийг өршлүүлэх боломжтой байдаг. За хүүхд өршлөн авахд этгээдэд тавигдах шаардлага болон хүүхд өршлүүлэхийг хориглох үндслүүдийг бол мөн хуульчилж өгсөн байдаг. За гэр бүлийн тухай хуулинд өршлөн авахч нь насанд хүрсэн иргэний эрх зүйн бүрэн чадамжтай, за мөн хүүхдийг тэжээнд итгэх, өсгөн хүмүүжүүлэх зохих боломжтой хүн байна гэж заасан байдаг бол ганц бие бусдын асрамжинд байдаг 60-аас дээш настай төрөл садан бус Монгол улсын иргэн мөн 60-аас дээш настай гадаад улсын иргэн за эцэг их байх хэрэгээ асуулсан буюу хязгаарлуулсан, өмнө асуулж хязгаарлуулж байсан, за сүрээ сэтгцийн өвчтөй, өмнө өршлөн авсан хүүхдээ өөрийн буруугаас буцаан өгсөн, за мөн мансууруулах бодис согтууруулах ундаа байнга хэрэгэлдэг, шүүхийн шийдвэрээр иргэний эрх зүйн бүрэн чадамжгүй буюу хязгаарлагдмал чадамжтай гэж тогтоогдсон, за эргүү эрэгт удаадараа шийтгүүлж байсан болон хорих хал эдэлж байгаа ийм этгээдэд бол хүүхд өршлүүлэхийг бол хоригдсан байдаг. Хүүхэд урьдчилсны бүртгэлийг хаана хэрхэн хийлгэх вэ? Хүүхд өршлөө авах хүсэлтийг хүүхдийн оршин суугаа сум дүүргийн засаг дараад бол өөрийн биеэр гаргана. За инхдээ дараах баримтчгийг бол бүрдүүлнэ. За үүнд хүүхд өршлөө авахыг хүссэн хүсэлт, за мөн хүүхдээ өршлүүлж байгаа эцэг эхийн зөвшөөрлийг бол нотариатаар гэрчлүүлсэн байна. За хүүхд өршлөө авахчийг хүсэгч хүүхдээ өршлүүлж байгаа эцэг эхийн болон асран хамгаалагч эсвэл харгалзан дэмжигчийн иргэний үнэмлэх, за өршлөө авахч нь гэрэлсэн бол гэрэлтийн гэрчлэгээ, эрүүл мэндийн бичиг, за хүүхэд 7 наснд хүрсэн бол тухайн хүүхдийн зөвшөөрөл, мөн өршлүүлж байгаа хүүхэд нь хүүхд асран хүмүүжүүлэх байгууллагад байвал тухайн байгууллагын зөвшөөрөл зэргийг бол бүрдүүлдэг. За сум дүүргийн засаг дараах эдгээр баримтчгийг нягтлж үзээд хүүхэд гэр бүл нийгмийн асуудал хариуцсан мэрэгчлэнээр бол дүгнэлт гаргуулдаг. За энэ дүгнэлтэд үндэслэж сум дүүргийн засаг дарга нь хүүхэд өршлүүлэх хэсэг тухай шийдвэрийг бол гаргадаг. За хэрвээ хүүхэд өршлөн авах эцэг их нь хоёулаа гадаад улсын иргэн бол Монгол улсын харьяат хүүхэд өршлөн авах тухай хүсэлтийг Монгол улсын хүн амын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад гаргадаг. Хүүхд өршлөө авахч нь хүүхд өршлөө авсан тухайгаа бол улсын бүртгэлд бүртгүүлдэг. За ингэхдээ бол үржсэний бүртгэлд бүртгүүлнэ. За үржсэний бүртгэл нь засаг захиргааны нэгжийн харил харгалзан бүртгэлийн нэг төрөл байгаа. Тийм учраас хүүхд өршлөө авахч нь эцэг эхийн хэрвээ Монгол улсын иргэн бол энэ тухай хүсэлтийг хүүхдийн оршин суугаа газрын улсын бүртгэлийн нэгж буюу аймаг дүүрэг сумын улсын бүртгэгчд бол өршлөн авахч эцэг эхийн хин нэг нь өөрийн биеэр бол хандаж гаргадаг. За ингэхдээ бол дараах баримтчийг бүрдүүлнэ. За үүнд сум дүүргийн засаг даргын хүүхд өрчилсөн тухай шийдвэр болон улсын тэмдэгтийн хураамж үйлчлэгээний үйлсэтгэлсэн баримтыг бол авсаргадаг. За хүүхд өршлөн авахч эцэг эхийн хэрвээ эцэг эхийн хин нэг нь Монгол улсын иргэн, нөгөө нь гадаад улсын иргэн бол хүүхд өршлөн авах тухай хүсэлтийг улсын бүртгэлийн ерөнхий газар болон түүний орон нутаг дахь улсын бүртгэлийн хэлцэд бол гаргадаг. За ингэхдээ мөн сум дүүргийн засаг даргын хүүхд өрчилсөн тухай шийдвэр болон улсын тэмдэгтийн хураамж төлсөн баримтыг бол мөн авсаргадаг. За хэрвээ өршлөн авахч эцэг нь хоёулаа гадаад улсын иргэн бол хүүхд өршлөө авах тухай хүсэлтийг улсын бүртгэлийн ерөнхий газрын иргэний улсын бүртгэлийн газарт бол гаргана. За ингэхдээ гадаад иргэн харьяатын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагын даргын шийдвэр болон улсын тэмдэгтийн хураамж төлсөн баримтыг бол мөн авсаргаж ирдэг. За мөн төрийн үйлчилгээний нэгдсэн систем болох e-Mongolia-гаар хандаж хүүхд өрчилсний бүртгэлд бүртгүүлэх боломжтой байгаа. За улсын бүртгэгч дээрх эрх бүхий этгээдийн гаргасан шийдвэрийг хүлээн авснаас хойш ажлын нэг өдрийн дотор хүүхд өрчилсний бүртгэлд бүртгэдэг.